Дэлхийд ерөөсөө бурхантай дүүцэх ганцхан мэргэжил гэдэг байхгүй. Багш уу? Бурхан артлынх нь үг нь юу гэдэг вүлээ? Бурхан багш. Тийм үү. Бурхан багшаа гэл хүмүүс тий. Лам багшаа ч юм уу? Бурхан багшаа гэж байна. Лам багшаа биш. Бурхан багшаа гэж. Багш гэдэг мэргэжил агуугаж. Тий, энэ яг Бурхан дуучаан гэхгүй биз дээ. Аха. Бурхан хөгжимчөөн гэхгүй биз дээ. Бурхан ерөнхийлөгчөө гэхгүй биз дээ. Биш эдийн засгчаа гэхгүй биз дээ. Тэгвэл яа багш нэр юм цалингийн яа их зүйл юм бол бараг сард 10 сая авах хэрэгтэй юм гэж. Тийм. Ер нь л тийм. Тэр багш нар чинь сайн байж шамнарын сайн байгаа хөө. Тийм биз дээ. Шилдэг Сурагч. чи шилдэг багшийн Шилдэг сурагч. Шав сурагч бай. Тийм. Телеграм багш, инхээ багш хоёр нь шилдэг учраас миний хүү шилдэг байхгүй. Манай телемаш амар гоё яаштай. Одоо ингээд бусад багш нарыг бодвол бид нар дандаа эхлүүлдэг гэсэн. Тийм үү? Аха. Тэгээ чи ийм ирэх юм уу? Үгүй даалгавар алга бага өгөө тэгээд Аа. тийм ихээр Аа, тэрүүгээр нь эрхлүүлдэг юм уу? тийм Аа. хичээлээр шахдаг.